За хүүхдүүдтэй өдөр мэнд төргө өнөөдрийн хичээлээр багш нь интеграл сэдвийн ха үргэлжлүүлсэн хичээлийг орхож байна. За 9 10 11 12 гэдэг нийт 12 томьёо багш нь үзлээ. Томьёо сайхан бичиж аваад интеграла бодготой энэ томьёонд орлуулаа явчихаарай заа. За нэг бах нь а квадрат нэмэх нь x квадрат функцээс интеграл аваа гэсэн бах юм бол а нь тогтмолтой x нь хувьсагч x-ээр өмнө нь бол x-ээр уламжлал авсан интеграл тоо багх гэдэг гэсэн үг. За тийм бол нэг бах нь а-г үржигдэн арктангс x-ийг бах нь а дээр нэмэх нь c гэдэг хэлбэрээр бодох нь байна. За нэгийг бах нь язгуурын дор а квадратаас тэн x квадрат функцээс интеграл аваа гэсэн байх юм бол бид нэрийг интеграл авахаар арк синус x-ийг бах нь а дээр нэмэх нь c эсвэл хасах тэмдэгтээ арк косинус x-ийг бах нь а дээр нэмэх нь c хэлбэртэй ж болох нь байна. За 11-дүгээрт нь болохоор нэгийг бах нь x квадрат дээр нэмэх нь a гэсэн хэлбэрийн функц өгчөөд интеграл аваа гэж өгсөн байл бид нар шууд энийг natural logarithm x дээр нэмэх нь язгуур дор x квадрат дээр нэмэх нь a дээр нэмэх нь c гэж бодчихж болох нь байна. За 12 дугаар тохиолдолд нь нэгийг бах нь a квадратаас хасдаг нь x квадрат гэж өгсөн байх юм бол нэгийг бах нь 2-аг үрчин natural logarithm a дээр нэмэх нь x-ийг бах нь a-аас тэн x-ийг нэмэх нь c гэж гаргацдаг гэж бодчих болох нь байна. Энд дээр a-аас тэн x, энд дээр a дээр нэмэх нь x байгаа учраас ялгаатай шүүхтүүдэд тэрийг ялгаж бичиж аваарай.